Тайвань бол өнөөдөр дэлхийн технологийн хамгийн том гүрнүүдийн нэг. Хэрв та ухаалаг гар утас, компьютер, захим төхөөрөмж ашиглаж байгаа бол түүний хамгийн чухал бүрэлдэхүүн хэсэг болох чипийг Тайванд үйлдвэрлэсэн байх магадлал хамгийн өндөр. Энэхүү жижиг арал улс дэлхийн хагас дамжуулагчийн зах зээлийг ноёлж, Apple, Nvidia, AMD зэрэг авраг компаниудыг хангадаг. Тайвань өнөөдөр дэлхийн технологийн гол төвүүдийн нэг болсон нь санамсаргүй эсвэл азар тохиосон хэрэг биш юм. Тэдний хөгжлийн үндэс суурь нь 20 дугаар зууны дунд үеэс эхлэлтэй бөгөөд улс төр, эдийн засаг, боловсрал, гадаад харилцаа зэрэг олон хүчин зүйлсийн нөлөөгөөр бий болжээ. 1949 онд Хятадын иргэний дайнд дуусч, Гоминдан нам Тайванд суурших үед улс орны эдийн засаг хүнд нөхцөлд байлаа. Гэсэн хэдий ч засгийн газар боловсрол, шинжлэх ухааны хөгжилд онцгой ач холбогдол өгч, Америк нэгдсэн улс болон барууны орнуудаас тусламж авах замаар үйлдвэрлэлийн чадвараа нэмэгдүүлж эхэлжээ. 1960-ад оноос эхлэн Тайваны засгийн газар экспортын чиглэлийг барьсан эдийн засгийн бодлого явуулж, аж үйлдвэрчсэн улс болох зорилт тавьсан юм. Энэ үеэр шинжлэх ухаан, технологийн хөгжлийг дэмжих зорилгоор судалгааны хүрээлэнгүүд байгуулж, инженер мэргэжилтнүүдийг гадаадад сургах бодлого хэрэгжүүлсэн билээ. 1970-аас 1980-ад оны үед Тайвань хагас дамжуулагчийн үйлдвэрлэлд анхаарлаа хандуулж, энэ салбарт хүч түрэн орж ирсэн. 1987 онд Тайваны хагас дамжуулагчийн үндэсний лабораториос үүсэлтэй Taiwan Semiconductor Manufacturing Company буюу TSMC байгуулагдсанаар тус улс дэлхийн хагас дамжуулагчийн зах зээлд тэргүүлэх байр суурьтай болох эхлэл тавигджээ. Өнөөдөр Тайвань нь дэлхийн хамгийн том чип үйлдвэрлэгч орнуудын нэг бөгөөд TSMC, MediaTek, Foxconn зэрэг компаниуд нь олон улсын технологийн салбарт голлох үүрэг гүйцэтгэж байна. Энэ бүх амжилт нь засгийн газрын урт хугацааны төлөвлөгөө, хувийн хвшлийн буян хатан бодлого, инновацийг дэмжсэн эдийн засгийн орчин, экосистемийн үр дүн юм. 1987 онд байгуулагдсан TSMC нь өнөөдөр дэлхийн хамгийн том хагас дамжуулагч үйлдвэрлэгч компани юм. Тайваны засгийн газар технологийн салбарын манлайлагчид стратегийн ухаалаг шийдвэр гаргаж, улс төрийн эдийн засгийн хүнд нөхцөлд зөв менежмент хийснээр TSMC-г амжилтанд хүргэжээ. 1960-ад оноос эхлэн Тайваны засгийн газар эдийн засгийн өсөлтийг хурдсгахын тулд экспортын чиглэлтэй аж үйлдвэрчлэлтийн бодлого хэрэгжүүлсэн. Энэ бодлогын хүрээнд Тайвань гадаадын хөрөнгө оруулалтыг татах, инженерүүдээ гадаадад сургах, шинжлэх ухаан технологийн хөгжилд анхаарах зэрэг стратегиудыг баримталжээ. Энэ үед Америк нэгдсэн улстай ойр дотно харилцаа хөгжүүлж, Америк нэгдсэн улсын тусламжтайгаар Тайвань эдийн засгийн хөгжлийн зөвлөл, үндэсний шинжлэх ухаан технологийн зөвлөлийг байгуулсан нь технологийн салбарыг хөгжүүлэх суурь болсон юм. 1970-ад онд хагас дамжуулагчийн үйлдвэрлэл Америк нэгдсэн улсын Silicon Valley-д огцом хөгжиж байлаа. Энэ үеэр Тайваны засгийн газар уг технологиг нутагшуулах боломжийг эрэлхийлж, Америк нэгдсэн улсад ажиллаж байсан Тайвань гаралтай инженерүүдийг эх оронд нь авчрах хөтөлбөр хэрэгжүүлжээ. 1974 онд Тайваны үндэсний Цинхуа их сургууль болон Тайваны аж үйлдвэрийн технологийн судалгааны хүрээлэн түшиглэн электроникийн судалгааны хэлтс буюу ERSO-г байгуулсан юм. ERSO нь Тайванд хагас дамжуулагчийн үйлдвэрлэлийн суурийг тавих үүрэгтэй байсан юм. 1980 онд ERSO-ийн судлаачид Intel компани 8 битийн микропроцессорыг хуулбарлан үйлдвэрлэж, энэ нь Тайвань өөрийн анхны хагас дамжуулагчийн бүтээгдэхүүнтэй болох замыг нээжээ. TSMC-г үүсгэн байгуулахад голлох үүрэг гүйцэтгэсэн хүн бол Америк нэгдсэн улсын Silicon хөндөд олон жил ажиллаж байсан инженер Morris Chang байв. Chang Harvard, MIT-д боловсрол эзэмшиж, Texas Instruments-д 25 жил ажиллаж, хагас дамжуулагчийн салбарт мэргэшин Америк нэгдсэн улсад өндөр албан тушаал хашиж байсан ч Тайваны засгийн газрын урилгаар их орондоо ирсэн юм. 1985 онд Тайваны засгийн газар Morris Chang-тай уулзаж, хагас дамжуулагчийн салбарыг хөгжүүлэх талаар хэлэлцсэн. Тэр үед Тайвань өөрийн чип үйлдвэрлэх үйлдвэртэй болох стратегийг судалж байсан боловч хэрхэн хөгжүүлэх нь тодорхойгүй байв. Тухайн үед Chang-ийн саналаар Тайвань бүрэн хэмжээний чип үйлдвэрлэгч болохын оронд зөвхөн үйлдвэрлэлд төвлөрсөн гэрээт үйлдвэрлэлийн буюу Foundry модель компани байгуулах ёстой гэдэг байр суурь дээр зогсож байв. Энэ нь Тайванд судалгаа хөгжүүлэлтийн зардал багтаагаар дэлхийн зах зээлд өрсөлдөх давуу талыг олгоно гэж үзэж байв. Тайваны засгийн газар Morris Chang-ийн саналыг дэмжиж 1987 онд TSMC-г аль биесээр байгуулсан билээ. Тайваны засгийн газар Голландын Philips Electronics-тэй хамтарч анхны хөрөнгө оруулалтыг хийж байв. TSMC нь өөрийн гэсэн чип дизайн гаргахын оронд захиалагч компаниудад зориулж хагас дамжуулагч үйлдвэрлэх стратегийг баримталсан. Энэ нь Apple, Nvidia зэрэг компаниудыг үйлчлүүлэгч болгож TSMC-г амжилтанд хүргэх гол хүчин зүйл болсон юм. Эдгээр ухаалаг үйлдвэрүүдийн үр дүнд TSMC дэлхийн хамгийн том хагас дамжуулагчийн үйлдвэр болж өнөөдөр Apple, Nvidia, AMD зэрэг технологийн аваргуудыг хангаж байна. Тайвань өөрөө ч технологийн салбарт тэргүүлэгч орн болж дэлхийн эдийн засаг, геополитикийн чухал тогтогчийн нэг болжээ. TSMC-гийн үйлдвэрүүдэд 10,000 гаруй робот ажилладаг гэдэг тооцоо бий. Эдгээр роботууд нь автоматжуулсан материал зөвөрлөх систем, үйлдвэрийн доторх робот кран, автомат жолоодлоготой тэрэг зэрэг систем вафруудыг маш нарийн тохируулгатайгаар зөвөрлөх үүрэгтэй. Хүний гар хүрэх боломжгүй нарийн нано түвшний үйлдвэрлэлд робот технологи ашигладаг. Камер, AI, алгоритм бүхий робот системүүд чипний согоог илрүүлэхэд оролцдог байна. TSMC-гийн 5 нанометр болон
3 нанометрийн үйлдвэрлэлийн шугамд бараг бүрэн автоматсон бөгөөд хүнээс илүү роботын оролцоо ихтэй байдаг гэжээ. Тайнан хотод байрладаг TSMC-гийн хамгийн сүүлийн үеийн үйлдвэр болох Fab 18 нь 19.5 тэрбум $ийн өртөгтэй. Энэ нь дэлхийн хамгийн үнэтэй үйлдвэрлэлийн байгууламжуудын нэг юм. TSMC-ийн гэрээ чип үйлдвэрлэлийн зах зээлд 60% эзэлдэг. Харин өндөр хүчин чадалтай 5 нанометр болон 3 нанометрийн технологийн чипүүдийн 90% үйлдвэрлэдэг байна. Өнөөдөр Apple-ийн iPhone, MacBook-т ашигладаг A болон M зуурлын процессоруудыг зөвхөн TSMC үйлдвэрлэдэг ба эдний үйлдвэрүүд өдөрт 13 сая гаруй чип үйлдвэрлэх хүчин чадалтай. Сонирхуулахад хагас дамжуулагч үйлдвэрлэх үйл явц маш нарийн тул TSMC-гийн үйлдвэрүүд бараг тоосгүй орчинд ажилладаг. Агаар дахь тоосон цэрийн хэмжээ ердийн өрөөний агаараас 10,000 дахин бага байдаг гэжээ. TSMC-ийн гадаад улсуудад анхны үйлдвэрүүдэд байгуулж байгаа бөгөөд Америк нэгдсэн улсын Аризона мужид 40 тэрбум $ийн өртөгтэй үйлдвэр, Японд 8 тэрбум $ийн хөрөнгө оруулалттай үйлдвэр, Германы Франкфурт хотод мөн шинэ үйлдвэр байгуулахаар төлөвлөж байна. TSMC-ийн дэлхийн эдийн засагт маш чухал үүрэг гүйцэтгэдэг тул зарим шинжээчид үүнийг тайваны геополитикийн даатгал гэж нэрлэдэг. Америк нэгдсэн улс, Хятад, Европ бүгд тайваны аюулгүй байдлыг хамгаалах шалтгаантай болсон гэж үздэг. Тэд жил бүр 10 тэрбум $-аас дээш хөрөнгийг судалгаа хөгжүүлэлтийн ажилд зарцуулдаг бөгөөд энэ нь олон улсын стандарттай харьцуулахад маш өндөр юм. Одоо TSMC бол зөвхөн технологийн гайхамшиг төдийгүй улс төр эдийн засгийн чухал хүчин зүйл болсон дэлхийн хэмжээний компани билээ.